Хөөе, миний дүү, хэзээ ирсэн? Сая харин ирээд. Аа, за. Би нөгөө нэг өнөөдөр найз залуугаа танд танилцуулна гэсэн. Ээ, Балдраа, өнөөдөр үлээ. Тийм штэ. Та орой байж нь үсттэй. За, хаана ажил дээр байж штэ. Тэгвэл орой уулзъя заа. За. За, өмсөе. Та нэг эвтэйхэн хувцас өмсөөрэй. За. За. Өнөөдөр үлээ. Хөөе яра. Хүй. Ахтай уулзсан уу? Оо, гайгүй, гадаа гоё штэ. Харин гоё дулаарч тэ. Өнөөдөр ахтай уулзсан штэ. Харин тийм ээ, тий. Жоохон сандраад байна би. Аа, гайгүй штэ. Хамгийн гол нь манай ах чинь нөгөө нэг эрэгтэй хүнийг машинаар нь дүгнэдэг байхгүй юу? Эрэгтэй хүн машинаа гоё цэмбэр авч явж гин үгүй юу гэдгээс нь л тэгэл тухайн эрэгтэй хүн гайгүй байна үгүй юу гээд дүгнэчихдэг. Тэгвэл харин өнөөдөр машинаа янзлуулаад тэгээд бүр угаалга мугаалганд оруулаад тэгээ бүр ёстой гоё додигор уулзъя тий. Тэхүү. За, тэгвэл хоёулаа орой уулзъя заяа. За. Байна уу? Андаа нөгөө нэг гайгүй газар чинь хаана гэдлээ? Аа, тийм. Тэгээ тэгээ. За, тэгвэл би тэгвэл За, сайн байна уу? Аха. Хөөе. Би чамтай юм яриад байна. За, байж байгаа. Аха. За, ойлголоо. Байж. Хөөе. За, би эргүүлээд ир, энэ хүн яагаад яасан миний дүү? Миний дүү? Ха, миний дүү гэж. Хөөе, би ийм харагдж байгаа байдал нь ийм болохоос биш. Би чамаас хөгшин заа юу. Аа, за. Бай, чи яах гээд байна? Чи эндхийн ажилтан мөн үү? Тийм. Яасан ер нь? Тийм, би танаагаар үйлчлүүлэх гээд байгаа байхгүй юу? Аа, за. Тэгээ үйлчлүүлэгч хаана гэдгийг бол мэднэ үстэй тий? Тийм, мэднэ. Тэгээ чи яагаад дуугарч ядаад ингээ үл тоогоод байна намайг? Үгүй, би үл тоогоогүй шүү дээ. Би утсаар ярьж байсан шүү дээ. Тэгээ үл тоогоогүй чи намайг дагуулад энэ машин тэргээ би үзүүлмээр байна шүү дээ чи. За, машины янзлуулах гэж байгаа юм уу тий? Одоо энэ залуу хүн байж наа гиз мэдсээ таталтаа ёо. За, уучлаа. Энэ ийш энэ хаалгаар ороорой та. Энэ нэг ажилгүй пиндээс юм бүр. Тийм, чи. Миний өмнө явчих шиг юм өстэй. Айгүй амар гараа. Аа, за, яасан. Нэг намайг хар гулган чи ингээд юу ч хийхгүй зогсоод байгаа байхгүй юу? Чи нэг ажлаа сэтгэл зүрхнээсээ хийгээд нэг хөдөлгөөнтэй байвал хөөе. За. Чи турна хөөе. За, уучлаа. Гиз гүйцээгээ тат. За. Бүр нэг залхуурсаргаа тарган болцсон. Танайх чинь бас хөөрхөн кофе шоптой юм шиг юм. Би кофе уумаар ах юм. Энэ манай хүлээлийн өрөө дээрээс нь кофе ууж болно. Би хүний дуудах заяа одоохон. Чи юу нь яах гээд байна? Түрүүнээс хойш хүний дуудъя. Ингээд хийе. Би юм хийхгүй л гэдэг юм. Чи кофе найруул даа. За. Би харчий. За. Чи хурдан яваад гал та. Урд пэдэлцээд ах юм. За. Дууссан юм уу? Ямар удаан юм бэ? Явах хэдэн асуудал болохоор тэнхлэг нь орохгүй байна. Орохгүй байна. Воо. Энэ чинь юм. Ийм гоё ажлаа мэдэж байгаа шүү дээ. Одоо яасан гэж энэ үлдсэн юм чи яар та. Тэнхлэг. Явах хэдний ангийн онцлогоо нь ороогүй болохоор тэнхлэг нь болохгүй байна хаа. Тэр энэ мөн өстө ингээд юу ч мэдэхгүй. Чи арын хаалгаар орж ирсэн үү? Би чамайг өстө өнөөдрөөс тайван байхгүй заа. Чи энэ доош ордоо. Яг үзээд. За. Яг сэтгэлээсээ үзээд чи. За. Хайч ч юм. Бацаа. Бүх нэг шижин бацаа. Хөөе, миний дүү. Нааш. Энэ түрүүн чамтай хамт байгаад юм нэг пиндээсэн богдоосон бацаан хааш явж юу? Юу, хажуу талын автомол руу орсон. Та автомолтой юм уу? Тий. За, ажлаа хий. За. Ахыгаа машиныг сайн үзээрэй. Бацааныг олж байгаа би чамайг ална. Ой, автомол нь ёстой гоё юм биш шүү дээ. Муу муу. Зэвүүн. Зэвүүн мó пиндээсэн баянд. Чи чин. За, яасан? Өө. Яасан миний дүү? Үгүй, миний дүү гэж. Нэ за. Чи миний машин тэрийг янзла гэсэн яава? Үгүй, би хүнд хэлээ даатгачихсан байгаа шүү дээ. Би чам хүн даатгаад гэсэн үү? Өөрөө хийгээд гэсэн үү? Өөрөө хийгээд. Энэ тэгээ юу хийж байгаа юм чи? Үгүй, би бас энэ машин янз бас машинуудаа хараад. Гэхдээ яг танайх энэ автомол зоолчин бол бас гайгүй гоё юм би. Манай ахаа энэ хажуу талдаа бас авто угаалгатай. Өө, тийм үү? Тийм, дээрээс нь таны тэр орсон чинь авто сервис байгаа үсттэй. Тийм. Цаад талд нь Япон задаргааны сэлбэг байгаа. Өө, тийм үү? Тийм. Энэ хажуу талдаа Ананд гээд Вьетнам сууртай. Өө. Амар гоё үсттэй. Манайх чинь ирсэн хүмүүс чинь ингээл энд эндээс ингээл юм зам хайлаа майлаа ингээл амар стресс хийдэг байхгүй. Манайх дээр ирээд бүх юм нэг доороо болохоор бүр оо ямар амар ямар хэрэгтэй ингээ. Одоо таны машин дээр ямар нэгэн асуудал гарна штэ. Тэнгүүд задаргааны сэлбэг тэр цаад талдаа. Аваачаал угсраал хийгээд өгч. Ямар нэгэн асуудал гараад таны машин чинь мөргөлдөх юм бол манайх нэг Вьетнам сууртай. Чи одоо ямар муу амтай дураагүй чи юу? Зүгээр би зүгээр санал болгол хийсэн. Үгүй, уг нь яг гоё амар юм а. Тэгтээ ийм гоё газар чам шиг ажилтантай байхаар одоо ямар нэмэр байна хөөе. Дурак минь ээ ажил төрлөө хийдэ чи. За. Одоо яг миний нүдэн дээр хийн заяа. За. Би чам өнөөдөр өстө 50 хонуулахгүй за. Сайн байна уу та? Харин танай энэ газар чинь надад их таалагдаад өөрөөс чи юм асуух гэсэн. Аа, за. Өө муу. Пиндийсэн банд. Чи энэ чи юу хийж байгаа юм? Юу хийж байгаа юм гэж. Чи ер нь яг намайг яг өдөөд байна те. Тэ? Чи намайг өдөөд байна те. Ажил хийх чинь хулгай хийх чинь юм уу ер нь яах гээд өөш. Хүй хайраа. Хүй хайраа. Хүй яхаа. Хайраа? Ага болцсон шүү.